Монгол Ардын намын удирдах зөвлөл өнөөдөр хуралдаж, нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга болон нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагчид нэр дэвшигчдийг тодорхойллоо. Монгол Ардын хувьсгалт намын удирдах зөвлөлийн хувьд нийслэлийн засаг даргын үүрэг гүйцэтгэгч Батбайсгалан нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын даргад нэр дэвшүүлэхээр шийдсэн ба шинээр байгуулагдсан нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал анхдугаар чуулганаа хийж даргаа сонгох юм. Иргэдийн төлөөлөгчдийн хурлын даргаар сонгогдсон нөхцөлд Улаанбаатар хотын тулгамдсан асуудлуудыг эрен бит дараатаагаар шийдвэрлэх, сонгогчдод өгсөн амлалтуудаа биелүүлэхийн төлөө ажиллах учиртай. Бас нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал эв нэгдлийг хангах шаардлагатай гэсэн байр сууриас нэр дэвшигч хандаж байна. Улаанхын бодлого шийдвэрийг хэрэгжүүлж, цөөнхийн одоо бас бодлого шийдвэрийг хүндэтгэлтэй хандах ийм одоо зайлшгүй шаардлага. Энэ бол иргэд сонгогчдын өмнө бидний үүрэг. Тийм учраас бол эв нэгдлийг хангаж, ялангуяа одоо нийслэлийн эх 4 жилийн одоо ажлыг алдагдуулахгүй за тавих ёстой магадгүй иргэдийн хяналтыг бол одоо тавих ёстой шударгасыг бэхжүүлэх ёстой. За харин улсын хурлын гишүүн нийслэлийн Монгол Ардын намын хорооны дарга Сумья Базрыг нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагчаар сонгохоор нэр дэвшүүлье гэж Монгол Ардын намын удирдах зөвлөл үзсэн ба тухайн нэр дэвшигчийг тодруулахдаа намын дүрмийн зарчмаа баримтласан гэсэн тайлбарыг Монгол Ардын намын удирдлага өгч байна. Намын дүрэм, намын зарчмын үүд тухайн шатанд намаа удирдах байгаа, намаа сонгуульд оруулж амжилтанд хүргэсэн намын байгууллагын удирдлага өөрөө энэ шатныхаа одоо төр захиргааны удирдах ажлыг хийгээд явахын зөв юм а гэж ингэж үздэг. Намын дарга удирдах зөвлөлийн зүгээс бодож энэ шийдвэрийг гаргаж байгаа нь юу вэ гэхээр нийслэл Улаанбаатар хотын сая 400 гаруй мянган оршин суугч, сая 100 мянган орчим сонгогчийн иргэшгийн асуудал буюу Монгол Ардын намд итгэж итгэл хүлээлгэсэн энэ их өндөр итгэлийг өндөр хариуцлагатайгаар үүрхийн төлөө улс төрийн эрх мэдэл, төр захиргааны эрх мэдэл нэг гар төвлөрж ийж намын дотоод эв нэгдэлтэй байж ийж эн бид амлсан мөрийн төлөө хэрэгжүүлэх боломж үүснэ гэсэн энэ улс төрийн шийдэл юм аа. За улсын хурлын гишүүн Сумья Базрын хувьд нийслэлийн засаг даргаар сонгогдсон нөхцөл улсын хурлын гишүүнээсээ чөлөөлөгдөх юм. Гишүүнээс чөлөөлөх шийдвэрийг улсын хурал гаргана. Мөн тойрогт нь улсын хурлын гишүүний нөхөн сонгууль явуулах шаардлага үүсэх юм.